Сайн байцгаана уу? Өнөөдөр та нартай 2012 онд нээлттэй хийсэн бас нэгэн сонирхолтой киног ярьж өгөхөд бэлэн боллоо. За тэгээд үзэхээс өмнө сувгтаа лайк болон сабаа дарж дэмжихээ бидгийн мартаарай. Ингээд кинонд орцгоё. Кино 70 настай нэрт яруу найрагч Ли Жукё ажлын өрөөндөө сууж буйгаар эхэлдэг. Тэрээр амьдралынхаа туршид зөвхөн номтой л нөхөрлөж ирсэн нэгэн ба түүнд найз нөхөд гэр бүл гэж байсангүй. Ажилдаа л туйлын үнэнч байсан болохоор амьдралынх нь ихэнх хугацаа өнгөрөхөд тэр гэрлэж амжаагүй байлаа. Одоо харин нас дээр гарсан хойноо тэрээр ингэж өнгөрөөсөн цаг хугацаанд харамсаж бүх алдсан мөчүүдээ үгүйлэн бодох болжээ. Харин түүний хажууд 31 настай туслах Со Жиу ажилдаг бөгөөд тэрээр Лигийн номыг сурталчлах, гэр орон цэвэрлэх, хоол хийх гээд бүхэл ажлыг нь зохицуулж өгдөг нэгэн. Саяхан Жиу өөрийн бичсэн номоо хэвлүүлж тэр нь эхний жилдээ бестселлер болсон байлаа. Нэг өдөр Ли гэртээ иртэл нэг охин сандал дээр нь унтаж байх ба Лиж охиныг сэрээлгүй хэсэг ширтэн зогсов. Удалгүй Жиу ирж охиныг сэрээтэл охин өөрийгөө Юнжу хэмээн танилцуулж цэцэрлэгийн хашааны хажуугийн шатаар өсөөд явчихдаг. Тэр орой Жиу Лид хандаж би хэд хоног их завгүй байх болно. Надад шинэ ном бичих санал ирсэн. Хэрвээ танд туслалцаа хэрэгтэй бол юуныг ажил авч болно шүү хэмээн хэлв. Мөн юуныг ажил хайж байгаа бөгөөд ойролцоо амьдрэх хэмээн нэмж хэлв. Харин Ли тийм ч удаан бодсонгүй. Юуныг шууд л ажил авахар болдог. Маргааш нь Юн Лигийн байшинд ирж ажлаа эхлүүлэх ба түүнийг ажиллаж байх үед нь Ли сэмхэн ажиглан харж суудаг байлаа. Цаг хугацаа өнгөрөх тусам тэдний харилцаа улам дотносож Юн эхэндээ 7 хоногт нэг удаа ирдэг байсан бол удалгүй 2 удаа ирэхээр болов. Нэг өдөр Юн ширүүн бороонд норсон байдалтай Лигийн хаалгыг тогшиж ээжтэйгээ муудалцсан өнөө шөнд энд хончхож болох уу хэмээн гуйхад Лиж зөвшөөрөв. Маргааш өглөө нь Ли сэртэл Юн түүний оронд хажууд нь унтаж байхад тэр Ли охиныг ойроос харж хүзүүн дээр нь шивээс байгааг анзаарах үедээ нэг л онцгүй гунигтай мэдрэмж авав. Тэр юуныг хараад өөрийн залуу насыг эргэн дурсаж өнгөрсөн он жилүүдийнхээ үнэт зүйлсийг сандаг. Төд удалгүй Ли Жиугийн машины чимээг сонсоод хурдан доош бууж ажлын өрөөндөө орон тэнд шүнжин байсан мэт жүжиглэн. Жиу гэрт орж ирээд юуныг Лигийн өрөөнөөс гарч ирж байгааг тэрч бүхий л Лигийн хувцастай байгааг хараад ихэд гайхшрав. Удалгүй Юун Ли өглөөний цай болгон сэндвич хийж өгтөл Жиу харснаа Ли сэндвичийн дургүй штэ хэмээн юунтэй маргалтав. Гэтэл Юун сэндвичийг Ли төгөөд Ли юу ч хэлэлгүй баяртайгаар итгэхэд энэ бүхэн Жиуд нэг л хачиргалтай ойлгомжгүй мэтэл санагдаж байлаа. Үүний дараа Жиу Лид нэг зүйлийг хэлэх хэрэгтэй гэж үзээд та 17 настай ахлах сургуулийн сурагчтай ингэж дотносох нь зохимжгүй зүйл шүү хэмээн ойлгуулахыг хичээнэ. Гэтэл Ли Жиугийн хэлж буйг огт тоосонгүй. Яг л юу ч сонсоогүй, ойлгоогүй мэтэл дуугүй байсаар байлаа. Удалгүй тэр гурав хамт ууланд гарахаар явах ба замдаа Жиу юуныг дахин Лигийн гэрт ажил хийх гэж ирэх хэрэггүй хэмээн ятгахаар оролдов. Гэвч юун ч мөн түүнийг сонсоогүй мэтэл үл томсорлоо. Үүнд нь ууралсан Жиу түүнийг сүрдүүлж эхлэхэд юун санаандгүйгээр барьж байсан толио алдаж хадан цохон дээрээс унахчихдаг. Уг толио нь Юнгийн ээжийн өгсөн бэлэг байсан бөгөөд түүний хувьд маш үн цэнтэй зүйл байжээ. Тиймдээ ч Юун маш ихээр гуниглаж нулимс унган уйлж эхлэхэд Жиу түүнд ийм жижигхэн зүйлд сэтгэл хөдлөлөө илэрхийлээд хэрэггүй. Би чамд шинээр тойл авч өгнө хэмээн хэлв. Гэвч Юун уурлаж надад өөр тойл хэрэггүй. Зөвхөн тэр л тойл хэрэгтэй хэмээн хариулдаг. Харин Ли нэг ч үг дууралгүй байж байснаа шууд л хадан хисаа руу бууж тойлыг нь авчрахын тулд амь насаа эрсдэлд оруулав. Маргааш нь Юун түүний энэ үйлдэлд талархснаа илэрхийлж шивээс хийж үгүй хэмээн санал болгов. Эхэндээ Ли эргэлзэн тэнэгэлсэн ч эцэст нь зөвшөөрөв. Юун түүний толгойг өвөр дээрээ тавьж шивээс хийж эхлэхэд Ли Юунд хитрхи ойрцсон энэ мөчөд дотроо түүнийг тэвэрхийг хүсч яг л зүүдэлж байгаа мэт мэдрэмж авч байлаа. Мөн тэрээр өөрийгөө залуудаа Юунтай хамт аз жаргалтай байгаагаар төсөөлж одоо л нэг амьдрал нь утга учиртай болж буй мэтээр мэдэрч эхэлжээ. Тэрээр өдөр бүр өөрийн мэдрэмж Юуны тухай бодлуудаа тэмдэглэн бичих болов. Ингэснээр нэгэн сайхан хайрын түүх төрсөн бөгөөд тэр энэ түүхээ Юнжу хэмээн нэрлэдэг. Гэвч нөгөө талд Жиу ажлын талбартаа байн байн бүтлгүйдэж амжилтанд хүрч чадахгүй байсаар сэтгэл нь ихэд хямарч байлаа.
Нэг өдөр тэрээр Юн руу залгаж гэрт нь эм авчирч өгөхийг хүсдэг. Ингээд Юныг ирэхэд Жиу түүнийг олон зүйл дээр буруутгаж Литэй ойртож дотн байх нь өөрийнх нь ажил саад болж байна хэмээн зэмлэв. Эхэндээ Жиу дотроо Юн Лид сэтгэлдээ болоод байгааг анзаарч үүнд нь атаархах болж л дээ. Ингээд тэр хоёрын хооронд ширүү маргаан өрнөж баг зэрэг ноцолдож эхлэв. Энэ үед Юнгийн сургуулийн тэмдэг санамсаргүйгээр цээжин хэсгийг нь хатгаж орхив. Үүнд бухимдсан Юн инженер хүний сэтгэлийг ойлгохгүй хэмээн ууртайгаар хашгирахад энэ үг нь Жиуг ихэд цочроож орхив. Учир нь өөрийг нь инженер гэдгийг зөвхөн Лэл мэддэг байсан юм байна л да. Энэ үед Жиу Юуны цамцан дээр цус болсон байгааг анзаарч түүнд салфетик өгөв. Мөн тэрээр Юуны бие дээрх шивээсийг олж харах ба түүнээс чамд намайг инженер гэдгийг хэн хэлсэн юм бэ хэмээн гайхан асуув. Харин Юун түүнд Ли надад бүгдийг хэлдэг хэмээн хариулдаг. Дараа өдөр нь Юун Лигийн өрөөнд нэгэн хайрцаг зөөж оруулахаар оролдож байх ба гэтэл гинэт Жиу ирж Ли өөрийн судалгааны өрөөндөө хүн оруулах дургүй хэмээн хэлв. Ингэснээр тэр хоёр дахин маргалдаж эхлэхэд Юун яаравчлан Лиг дутгаар явлаа. Энэ хооронд Жиу өнөөх хайрцаг доторхыг үзэж байхдаа Лигийн бичсэн Юнжүү нэртэй гар бичмлийг нь олж хараад гайхсан ч тэр тариудаа буцаан хийж байранд нь тавилаа. Удалгүй Жиу Лид маргааш болох чухал уулзалтын талаар хэлэхэд үүнийг нь сонсон Юунч уулзалтанд хамт оролцсон хэмээн зүтгэв. Харин Жиу үүнд нь бухимдаж энэ бол дээд түвшний уулзалт, чиний очих газар биш хэмээн зандрахад Ли Юунд хандан хичээлийг чинь тарахаар хоёулаа хамтдаа гадуур явнаа хэмээн зөөлнөр хэлв. Уулзалтын үеэрээ Ли огтхонч анхаарлаа хандуулахгүй байх ба түүний бодол санаа зөвхөн Юунтай өнгөрүүлэх мөчтөө төвлөрсөн л мэт харагдана. Тэр бүр уулзалтын үеэр инээмсэглэж хөгжилтэй байдлаар шивээсээ харуулсан бөгөөд Юунтай ижил шивээстэй болсон нь ил болов. Үүнийг харсан Жиу дотроо маш их хатаархаж тэр хоёрын харилцаа улан дотносож буйг мэдэрч байв. Уулзалт дууссаны дараа Юун хичээлээ тараад ирэхэд нь Ли түүнийг гадуур дагуулan явж яг л залуу нас шигээ хөгжилтэй баяр хөөртэй мөчүүдийг өнгөрөөлөв. Тэрээр өөрийгөө яг л 17 настай мэтэл мэдэрч байлаа. Харин Жиу номоо дуусгаж чадалгүй хугацаанд өгөж байгаад бухимдсандаа Лиг байхгүй хойгоор түүний өрөөнд нууцаар орж өнөөх Юнжүү хэмээх гар бичмлийг нь хулгайлан авчихдаг. Нэг орой утга зохиолын хорооны дарга Лигийн дэрж ажлын талаар ярилцаж байхдаа Жиугийн Юнжүү хэмээх шинэ хэвлэмэл уншигчдын дунд маш хурдан нэрд гарч байгааг хэллээ. Үүнийг сонсоод Ли яаран очиж хайрцгаа шалгатал гар бичмэл нь байрандаа байдаг. Гэхдээ илүү ихтгэлтэй болохын тулд тэр даруй номын дэлгүүр рүү явж Жиугийн номыг үзэхэд бүх зүйл нь яг л өөрийнх нь бичсэн үгс байв. Маргааш нь Жиу Лидээ уулзгаар ирэхэд Ли номыг ширээн дээр тавьсан байх ба үүнийг харсан Жиу Лиг бүхнийг мэдсэн гэдгийг ойлгов. Ли түүн рүү ширүүн өнгөөр чи яагаад ийм зүйл хийсэн юм бэ хэмээн асуухад Жиу та энэ бичмлийг хизээч өөрийн нэрээр гаргахгүй байсан. Энэ гайхамшигтай хайрын төв зүгээр л хайрцагт дарагдсан чигээрээ үлдэх нь харамсалтай биш гэж юу хэмээн тайлбарлахад Ли маш их уурлаж хин чамд ийм ярих өгсөн юм бэ хэмээн бухимдав. Уур хилэн дээд цэгтээ хүрсэн Ли Жиу рүү чи хизээч жинхэнэ зохиолж байгаагүй. Чиний анхны роман хүртэл миний бичсэн бүтээл байсан хэмээн хашгирлаа. Энэ үгийг сонсоод Жиу бухимдан би танаас өдөрт үрд амьдарч чадахгүй. Энэ намайг дотроос минь зовоож байна. Харин 70 настай эрэгтэй 17 настай охины хайрын түүх бол жинхэнэ хайр биш. Зүгээр л өдрийн тэмдэглэлийн зүүд мөрөөдөл байсан хэмээн уурлан хэлв. Үүнийг сонсоод Ли уурлаж Жиуг алгадаад авдаг. Харин энэ үед Юн бүх зүйлийг харж байх ба тэрээр Лиг ийм их ууралсан байхыг урд нь хизээж харж байгаагүй учраас айсандаа дуугүйхан явж одов. Оройн нь Юн Ли дээр ирдэг боловч тэрээр байшингийн бүх алга төгдсөн нээж өгөхгүй байлаа. Мөн тэрээр Юунд өнгөрсөн амьдралаа эргүүлж авчиж чадахгүйтэй адил зарим зүйлийг хичнээн хүссэн ч өөрийн болгож чадахгүй. Юун бол яг л тэрвэрмээр санагдавч хизээж гар хүрэх боломжгүй зүүд мэтэл гэдгийг ойлгосноо хэлдэг. Харин Юун байшингийн гадаа өөрийнх нь нэртэй ном ширээн дээр байхыг олж хараад тэр номыг авч уншиж эхэлдэг. Ингээд маргааш өдөржингөө энэхүү номон дах хувийн нандин дурсамжуудыг
Жиу яаж мэдсэн юм бол хэмээн гайхан бодсоор өнгөрөв. Хичээлээ тараад Юун Жиугийн байранд очиод номыг чи яг өөрөө бичсэн үү хэмээн шууд л асуув. Харин Жиу түүний энэ асуултаас Юун номыг үнэн түүхийг огт мэдээгүй болохыг ойлгож тэрээр Юунд номыг өөрөө бичсэн хэмээн хэлчихдэг. Харин доторх бүх зүйл бол Ли өөрт нь Юунтэй хамт өнгөрүүлсэн дурсамжуудаа ярьж өгсөний үндсэн дээр бичигдсэн зүйлс байсан гэж тайлбарлав. Мөн Жиу түүнийг гэрт нь хүргэж өгөөд чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлдэг. Хэд хоногийн дараа түүний ном тухайн жилийн нэр хүндтэй уран зохиолын шагналыг хүртсэн гэх мэдээ цацагдахад тэрээр өөрөө ч итгэж чадан баяр хөөрөөр дүүрнэ. Шагнал гардуулах ёслолд Лиг хүндэт зочноор урьдаг. Урд өмнө нь нэг шагнал гардуулах ёслол ирж байгаагүй болохоор хинч түүнийг ирнэ хэмээн бодсонгүй. Гэвч энэ удаа Ли хүрлцэн ирдэг. Жиугийн төлөө биш, харин уг номыг өөрөө бичсэн болохоор түүний жинхэнэ утга учирыг хүмүүст ойлгуулахын тулд ирсэн байлаа. Тайзан дээрээс Ли хэлэхдээ Юнжүү бол хуурай цөл газар дээрх анхны зөөлөн бороо шиг маш үзэгсэлэнтэй, маш цэвэр. Магадгүй түүнийг ингэтлээ үнэнч сэтгэлээсээ бичиж чадсан хүн өөр байгаагүй ч байж мэднэ гэхэд танхимын арын игнэнд Жиу чимээгүйхэн сууж толгоогоо гудайлхан энэ бүхнийг сонсно. Ингээд л цаг хугацаа өнгөрч өвлийн улирал ирдэг. Лигийн төрсөн өдрөөр Юун мэд хүрэхээр ирэхэд энэ удаад Ли хаалгаа онгойлгож өгөв. Тэд хамтдаа төрсөн өдрөө тэмдэглэж байх үеэр Жиу ч мөн адил баяр хүрэхээр ирээд буцах гэтэл Ли түнд эндээ үлдээ хэмээн хэлв. Оройн хоолны дараа унтахаасаа өмнө Ли Юуныг тэврэхэд Юун түүний тухайд зөөлөн үнсэлт үлдээв. Харин Юун явахынхаа өмнө Жиу дээр очиж тэд хамтдаа арх ууж эхэлдэг. Шүүн дунд Ли ажлынхаа өрөөнөөс чимээ сонсоод шалахаар очтол Юун болон Жиу хоёрын дунд дотн харьцаа үүссэн байгааг олоод харчихдаг. Юун уг романыг Жиу өөрөө л бичсэн хэмээн бодсоор байгаа тул энэ нь Жиу өөрт нь сэтгэлдээ гэсэн тохио гэж үнэн сэтгэлээсээ итгэжээ. Үүнийг хараад Ли маш их уурлаж Жиугийн машины дуугийг цоолж жолооны системийг нь эвтчихдэг. Маргааш өглөө нь Жиу машины дуунаар Лис ирээд гинэт өнгөрсөн шөнө юу хийснээ санана. Удалгүй Жиу машин барьж явахдаа хяналтаа алддагч азар том ослоос мултарч чаддаг. Тэгээд машинаа засварт үзүүлэхэд засварч нь түүнд жолооны системийг хэн нэгэн зориуд эвдэлсэн хэмээн хэлдэг. Ингээд Жиу юу болсон байж болохыг ухаарч машинаа хурдхан засвуулаад шууд л Лигийн гэрлүү дахив. Гэвч тэр ихэд урлаж бухимдсан байсан тул дахин осолд орж энэ удаад амь насаа алдчихдаг. Энэ үед Юун Лигээс дууд мессеж хүлээн авдаг ба түүнд нь Ли Жиугийн өөрийн гараар хөнөөсөн гэдгийг хүлээн зөвшөөрсөн байлаа. Үүнийг сонсоод Юун маш их цочирдож гүн гуниг давтаж тэр өдрөөс хойш дахин хизээч Литэй очиж уулзсангүй. Цаг хугацаа ч өнгөрч Юун сургуулаа төгсөөд их сургуульд орно. Нэг өдөр тэрээр номын санд очиж өмнө нь уншиж байсан романыг дахин олж хавав. Тэр романаас нэг л хуудсыг дахин уншиж суудаг. Үзэгдэл солигдож олон жилийн дараа Юун дахин Лигийн гэрт ирэхэд гэр нь архины хоосон шил, хоолны үлдэгдэл, эмийн капслуудаар дүүрсэн байлаа. Юун Лигийн ажлын өрөөнд очиход Ли буудан дээрээ унтаж байх ба Юун түүний дэрэгд нь очиод намайг уучлаарай хэмээн хэлв. Тэр өмнө нь хичнээн тэнэг байснаа тэдний дунд үгээр илэрхийлээгүйч хамт байх агшин бүрт мэдрэгддэг олон жижиг чухал мөчүүд байсныг ойлгож амжаагүй дээ гэмшдэг. Тэр агшнуудыг хизээж бичгээр илэрхийлж бусдад ярьж болдоггүй гэдгийг тэр ойлгосон байлаа. Юун эцэстэн тэр романыг Ли бичсэн гэдгийг мэдсэндээ баяртай байгаагаа илэрхийлнэ. Мөн Ли түүнийг хүндэлж чухал үзэсгэлэнтэй хүн мэдрүүлж чадсан нь түүнд хамгийн их утга учиртай байсан хэмээн хэллээ. Харин Ли ч юу ч хэлэлгүй чимээгүйхэн сонсох ба Юун руу эргэжиж харсангүй. Ингээд Юун сүүлчийн удаа баяртай гэж хэлээд гарч явхад Ли нулимстай нүдээр араас нь чимээгүйхэн баяртай хэмээн хэлв. Учир нь Юун одоо бүх хүнийг мэдсэн ч тэдний хооронд байсан бүхэн хизээж хуучин шигээ байх боломжгүй болж буйгаар энэхүү кино маань төгсөж байна. За ингээд кино таалагдсан бол сувгтаа лайк болон subscribe дарж дэмжгээ битгий мартаарай.